Энэ бол Сараа. Жацарган, нэрс, үхрийн нүд зэрэг зэрлэг жимснээс гаргаж авсан 100% органик жимсний шүүс гарган дотоодын зах зээл дээрх том жижиг дэлгүүрүүд, мини маркет, эмийн сан, кофе шоп, супермаркетуудаар нийлүүлэхээр болсон. Гэтэл тэр органик шүүсний сав баглаа буудлаа хийлгэхдээ зураасан кодоо хаанаас хэрхэн авахаа мэдэхгүй байгаа. Ийнхүү Сараад органик жимсний чүүсэн дээрээ глобал хурдшгүй ганц зураасан код авч зах зээлд гаргахад GS1 Mongolia туслах болно. Гэтэл тэр ямар төрлийн зураасан код авахаа мэдэхгүй байгаа. GS1 13 стандартын зураасан кодыг зөвхөн Монгол төдийгүй дэлхий даяар жижиглэнгийн худалдаа буюу босоор зарж борлуулж байгаа нэгж бүтээгдэхүүн бүр дээр ихэвчлэн хэрэглэдэг байна. GS1 8 стандартын зураасан кодыг жижиг ховор хэмжээний хэмжээ жижиг савлгаа бараа бүтээгдэхүүн дээр хэрэглэдэг. GS1 14 стандартын зураасан кодыг харин бөөнөөр багцаар савлаж байгаа жүүсэн дээрээ авна. GS1 128 зураасан кодыг бодгон дээр буюу агуулах, тээвэрлэлтэнд ашиглах логистикийн багц нэгжүүд дээр хэрэглэнэ. Ийнхүү олон улсын стандартын дагуу GS1 системийн албан ёсны давтагдашгүй цор ганц зураасан кодоо авч Сарагийн гаргаж байгаа органик жүүс дэлхийн аль ч улс оронд хүлээн зөвшөөрөгдөж борлуулагдах боломжтой болж байгаа юм. Сараа GS1 систем зураасан кодны тусламжтайгаар нийлүүлэлтийн хэлхээний бүхий цэгт зураасан кодоо ашиглаж борлуулалт, захиалга, түгээлт, удирдан зохион байгуулах эцсийн хэрэглэгчдэд органик жүүсээ цаг тухай бүртэн нийлүүлж байна. Ийнхүү Сараа өөрийн жижиг бизнесээ өргөжүүлэн органик жимсний жүүсээ зөвхөн дотоодын зах зээлд төдийгүй Америкийн Нэгдсэн Улс, Японы зах зээлд нийлүүлэх улмаар Amazon, eBay, Alibaba зэрэг онлайн худалдааны сувгуудаар зарж борлуулахаар болж аль хэдийн дэлхийн хэрэглэгчдийн таашаалд хүртсэн хаана ч хүлээн зөвшөөрөгдөх хэмжээний өөрийн брендийг бий болгож чадсан юм.